Энэ нэвтрүүлэгт орж бишинод би. Асуулт нь зөв хариулна гэдгээ. Асуултанд зөв хариулна гэдгээ Андгаалж байна. андгаалж байна. Андгаалж байна. Андгаалж байна. Саадгүй. Зун болцсон юм уу да? Вүү! Парти, парти. Зуны парти эхэлсэн байна. Вүү! Окей. Коронавирустэй өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу? Энэ бол асуултлаас нэвтрүүлгийн шинэ дугаар билээ. Та хайч чуу. Энэ бол асуултлаас. Ганц юм асууч л та. Сайн байна уу? Сайн байна уу? Юм асууч төв зогсож. Жохон завгүй байна уу? Энэ юм уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн. За дундаасаа шодж жогод нэгийга золиосон явуул. Энийг явуул гинэ. За тийш явуул. За сайн байна уу? Чи тонгонох хэл мэдхүү? Мэдэхгүй шүү дээ. Тэгвэл бөөнг хэл мэдхүү? Бүрэн хэл мэдэн шүү дээ. Мэр. Яагаад аа? Чи мэддгүү л юм биш чи. Чи мэддгүү байхгүй юу? Тогрох гэдэг. Тонгонох хэл. Тогрох гэж мэдэн шүү. Тэгвэл аастгүй. Ааско. Сайн байна уу? Сайн байна. Сайн байна. За энэ юм тухтаач шүү. Их үзэгчтэй. Энэ тухтаа гэдэг бол ямар нэг гин хэсэг гэсэн үг. Та яагаад тухтаад байна? Яагаад нүрээ нугаад байна? Ким хийгээ юу да? Би яасан? Миний би химлээ. Уран бэлэг. Асуултанд үнэн чудраа хариулна гэдгээ. Андгаалж байна. Монголын ард түмнийхээ Монголын ард түмнийхээ сэтгэлийг хөөргөж ёо за сэтгэлийг хөрөж инээмсэглэл бэлгэлэх болно. инээмсэглэл бэлгэлэх болно. Ха ха ха. Ха ха ха. Хо хо хо. Хе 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 хе. Хо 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 хо. Ха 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 ха. Ахаха. Ха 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 ха. Бэч стогой тэгэж яв. Яв тэгч ёо. Ёо ёо оноо. За тэгэхээр та штэ. Та штэ. Юу н хоол идэх хэрэгтэй. Амар дуртай. Чи надад бэлэг өгч юм уу? Бэлэг бол өгнө. Яа. Кимбаб иддэг үү? Амар идэх дуртай. Вау. Оо вау. Кимбаб иддэг үү? Иддэг. Кимбабыг зүсч иддэг үү, бүхлээр нь иддэг үү? Зүс чи иддэг. Зүсч иддэг. Зүсч идэх яг муухай шүү. Бүхлээр нь Бүхлээр нь шууд иддэг. шууд иддэг. Яа за за боллоо шүү. Дараагийн асуулт. Сайн байна уу? Сайн байна уу? Хэдий юм асууч. За. Зулаан хэсэгт хэдүүл. Яана мэдгүй шүү дээ. Хүний юм зулаа зулаанаас зулгаа бол нэг чимэх зулгаа бол хичнээн үс гарч ирэх бол магадлалаа 25. 95. Вау. Гайхалтай. Тэгвэл шүү дээ. Дата ашигладаг үстэй. Ашигладаг. Аа, дата ер нь үдийн цагаар юунд ашигладаг вэ? Зүгээр чатлах. Зүгээс чатлахад л дата ашигладаг юм уу? Тий. Өөр юм юм үзэхэд ашигладаг. Үгүй өдөр ашиглав. Кимбабтны бичлэг үздэг үү? Үгүй. Чиний ашигладаг дата ер нь юунд зарцуулдаг өдөртөө ч юм уу кино минь үздэг үү? Аа тэгэл зүгээр нэг сошиал ашиглахаар л хэмжээний. Сошиалд ашиглахаар хэмжээний ашигладаг юм байна датаг. Онлайн хичээлээ л үзэж байна да. Онлайн хичээлээ үзнэ мэдээж боловсрол чухал. Ажлынхаа хэрэгцээнд л ашигладаг. Ажлын Ер нь бол яг гэртээ ажиллаж байгаа болохоор тий. ажлын хэрэгцээ гэртээ ашигладаг юм байна. Вау гайхалтай. Тэгвэл шүү дээ би танд нийтэлээс датаг хоёр дахин өргөжүүлэх урамшуулт хангагдсныг мэдгэж байна. Тэгээ таны датаг би хоёр дахин өргөжүүлж байна. Баярлаа. Вау. Яг үндэ танд 20 ГБ дата бэлгэлж байна. Баярлаа. Вау. Вау. Яг үндэ энийг хоёр дахин өргөжүүлж 40 ГБ бэлгэлж байна. Баярлаа. Вау. Вау. За за тэгвэл би чамд Unitel-ээс датаг хоёр дахин үржүүлэх урамшууллын дагуу дөрмийн дагуу би чамд датаг ч хоёр дахин үржүүлж өгч байна. Вау. Яг үндэ би датаг ч хоёр дахин үржүүлж 40 ГБ бэлгэлж байна. За баярлалаа. Мама. 20 ГБ чинь хоёр дахин үржүүлээд 40 ГБ дата. За жинхнээс сэтгэл хөдлөж байна гэдэг. Энэхүү бичлэг share хийх бүр мартаарай. Тэгээд like, subscribe хийдэг бүх хүмүүстээ баярлалаа. Асуудлаас нь цоо шин дугаар хүргэлээ. Тэгээд дараагийн асуудлаас уулзах түр баяртай. Энэ бол асуудлаас нь цоо шин дугаар. Тийм ээ. Чи Unitel өгдөг үү? Unitel-ийн дугаартай юу? Үгүй Mobicom. За за баяртай.